Улсын их хурлын эрхэм дарга гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн зүйлүүдийг үзэл баримтлалын өрөөнд хилцэх асуудлыг Улсын их хурл 2020 оны 4-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцсэн шийдвэрлэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн. Улсын их хурлын даргын 2020 оны 32-р захирамжаар төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах санал дүгүүлтийн төсөл боловсруулах үүр бүхий ажлын хэсгийг байгуулж алхчаар Улсын их хурлын гишүүн инхбаяр гишүүдээр Улсын их хурлын гишүүн Ажшаа, Алтан Уйг, Мөнх Оргил, Арднасэд, Сандаг Очор, Сүхбаатар нар ажилласан. Хууль зүйн байнгын орооны 2020 оны 5-р тогтоолоор ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажлын дэд хэсгийг байгуулан ажилласан. Байнгын ороо 2021 оны 1-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн зүйлүүдийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 заасны дагуу байнгын ороо хуулийн зүйлийг зүйл бүрээр хилцсэн болно. Иймхүү хэлэлцэхдээ Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-1 заасны дагуу хуралдаан даргалагчийн чиглийн дагуу 30 минутын хугацаатаагаар шүүгчд хоригдох зүйлсийн асуудлаар гишүүдэд саналаа чөлөөтэй илэрхийлэх боломж олгож мэтгэлцээ явуулсан болно. Ажлын хэсгээс хуулийн төслийн үзэл баримтлалын хүрээнд дараах санал дүгнэлтийг гаргасныг хууль зүйн байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн болно. Үүнд 1. Монгол Улсын их хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр батлсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалд нийцүүлэх чиглэлээр шүүхийн бий даасан шүүгчийн хараа тус байдлыг хангах зорилгын хүрээнд шүүхийн ерөнхий зөвлөлийн бүх гишүүд орон тооны байх. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүнээр олон нийтэд болон салбартаа хүлээншүүрэгдсэн хүнийг сонгох үүднээс нээлттэй хилцэж сонгон шалгуулалтаар тодруулах. Улсын их хурл шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч биш гишүүний сонгон шалгуулалтыг хараа тусаар явуулах чиг үүрэгтэй ажлын хэсгийг тал талын тэнцвэртэй төлөөллөөс бүрдүүлэх. Байнгын ороо танилцах сонсголыг зохион байгуулах. Шүүхийн ерхий зөвлөл хуульчдаа шүүгчийг сонгон шалгуулах гол чиг үүргээ өөртөө хадгалж, сонгон шалгуулалт хийсний үндсэндээр шүүгчээр томилуулахаар ерөнхийлөгч санал болгох. 2. Шүүгчийн сахилах хариуцлагын асуудлыг наривчлан зохицуулах талаар. Шүүгчийн сахилах хариуцлагыг чангатгах, шүүгчийн хариуцлагыг дээшлүүлэх, иргэдийн шүүхэд итгэх итгэлийг хамгаалахын тулд шүүгчийн сахилгын зөрчлийг нэн тодорхой тусгах. Шүүхийн сахилгын оронд хууль заасан үндслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төтгөл зүйлэх огцруулах болон сахилгын бусад шийтгэл ногдуулах чиг үүргийг хэрэгжүүлэх. Шүүхийн сахилгын оронд хууль заасан үндслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь шүүхийн сахилгын ороо иргэний гаргасан өргөдөл гомдлыг шалгах, шийдвэрлэх, гаргасан шийдвэрт гомдол гарах харилцааг наривчлан зохицуулах. Шүүхийн сахилгын орооны гишүүнээр олон нийтэд болон салбартаа хүлээншөөрөгдсөн хүнийг сонгох үүднээс нээлттэй хилцэж сонгон шалгуулалтаар тодруулах. Шүүхийн сахилгын орооны гишүүн зөрчил гаргасан бол түүнийг огцруулах харилцааг наривчлан зохицуулах. Шүүхийн сахилгын орооны зарим шийдвэрийг улсын дээд шүүх хянадаг байх. 3. Шүүхийн бий даасан шүүгчийн хараа тус байдлын талаар. Шүүгч шүүхийн эдийн засгийн хараа тус байдлыг хангах зорилгоор шүүхийн төсвийг төсвийн хэмнэлтээс бусад тохиолдолд бууруулахгүй байх. Ерөнхий шүүгч танхимын тэргүүн шүүх хуралдааныг даргалах, шүүн таслах ажиллагаанд танхим харгалзахгүй оролцох, доод шатны шүүх хооронд гарсан хэргийн харьяалын маргааныг шийдвэрлэх зэргээр шүүн таслах ажил дэдлдэг байсан давуу эрхийг хасах. Хэрэг хяналт шийдвэрлэх шүүгч шүүх хүрэлтгүүнийг урьдчилан мэдэх боломжгүй байдлаар томилох. Хэрэг нэхэмжлэл гомдол хүсэлтийг санамсаргүй тохиолдлоор хуваарлах цахим програм хангамж ашиглах. Улсын дээд шүүхийн дэргэд шүүхийн сургалт судалгаа мэдээллийн хүрээлэн ажиллах бөгөөд шүүгчийн сургалтын хөтөлбөрийг боловсруулахад бүх шатны шүүгч, шүүхийн судалгааны төв, хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах, хууль зүйн ихтэй сургуулийн төлөөллийг оролцуулах зэрэг батна. Ажлын хэсгээ шүүхийн тухай шинэчилсэн хуулийн найруулгын төсөлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 82 санал, найруулгын шинжтэй 4 санал болон хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан
зарчмын зөрүүтэй 28 сандыг тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийн үед Улсын их хурлын гишүүн Нямбатар хуулийн төслийн 20-р зүйлийн гарчгийг нийт шүүгчдийн чуулган гэж, улсын дээд шүүгчдийн тоог 24 гэж өөрчлөх, улсын дээд шүүх улс төрийн намын бүртгэл хөтлөх талаар, улсын их хурлын гишүүн пүрэвд орж хэрэг хян шийдвэрлэх ажиллагааны талаар гаргасан иргэний өргөдөл гомдолд улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч албан бичгээр хариу өгтлээ. Улсын их хурлын гишүүн Б.Энх амгалан шүүгч эмнэлэгт хэвтэж эмчлүүлсэн тохиолдолд эрүүл мэндийн даатгалын сангаас хэтэрсэн зардал цалин өсөхийг бүрэн олох хэт ерөнхий зохицуултыг хуулийн төслөөс хасах талаар, улсын их хурлын гишүүн Ажиша Алтан Уйг нар шүүгчийн ажлын ачаал онцлогоос шалтгаалan өндөр насны тэтгэврт гарах насны дээд хязгаарыг 60 болгох талаар зарчмын зөрүүтэй санал тус тус гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Тус байнгын ороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хилцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл болон Монгол Улсын шүүхийн тухай хууль хүчингү болсон тооцох тухай, шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль хүчингү болсон тооцох тухай, шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн эрх зүйн байдлын тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай, шүүхийн захиргааны тухай хууль хүчингү болсон тооцох тухай, эрүүгийн эрг хян шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг шүүхэд хян шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны хэрэг хян шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өмгөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эвлэрүүлэн зуучлалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиудын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.